За, нэг албан ёсны мэдэгдэл хийхгүй бол ерөөсө болохгүй байгаад байна. За, яах вэ? Найна нь бол угаасаа өвгөрж яваа хүн, өмхөрж яваа хүн. Тэгээ одоо өсө боловсарч дуусаад ялзарч одоо илжирч одоо байгаа одоо 40 рүү 40 хүрэхэд ердөө нэг жил дутуу байгаа хөгшин хүн гэдгийг мэдэж байна. А та нар болвол за ямар ч байсан цэцгэлж яваа, ногоорч яваа, улааж яваа, тэ, эд насан дээрээ явж байгаа хүмүүс гэдгийг чинь бас ойлгож байна. А гэхдээ жоохон мэдрэмжтэй ял да, төмөснүүдээ. Олон хөлийн газар хүмүүсийн нүдэн дээр л анаа, игээ, ихчээ, бараг жээжаа гэж дуудах нь холгүй байгаад ах юм. Тэгтлээ хүндэлж дуудмаар байд юм бол найнаага хадагта найна гэж дууд. За, яг хуу найнаг нь дууд, найнаач бас тэгэл нэг тийм олигтой үг биш л дээ, бас найна. Тийм бас авгаасан л нэр л дээ. Зүгээр л та нар зүгээр гадуур тааралдаад тэгтлээ мэдлэмээр санагддаг, дуудмаар санагдсан юм бол ходогтой гэж дууд. Ойлгосноо?